Сэмцхано намайг Май Баяр гэдэг. Би каталит хөдөлгөөний ажилтан байна. Би та нартайгаа 7 өнөخت нэг ном унших талаар хуваалцах гэж байна. Тэгээд би болохоор ном уншихыг хүсдэг. Гэхдээ яг тогтмол яг уншиж чаддгүй л дээ. Тэгээд миний ойрын өдрүүдэд сурж байгаа тэр арга барил маань намайг яг 3 ном уншихад хүргэсэн. Нэг сарын дотор гэсэн үг. Тэгэхээр би яг ямар ямар ном уншсан талаараа бас хуваалцах хүсэж байна. Тэр 3 номны нэг нь маань болохоор Me Before You чамтай уулзсаас өмнө. За тэгээд үгийн хүчгээ бас ном байгаа. Тэгээд 3 дугаар ном нь болохоор дотоод амьдралаа өсгөн хөгжүүлэх гэсэн 3 номыг би сарын дотор уншсан баггүй юу. Тэгээд одоогоор болохоор үргэлжлүүлээ цагийг авар гэсэн номыг уншиж байгаа. Тэгээд би яг юу хийсэн бэ гэдэг талаараа суулцъя. Маш энгийн. Би өдөр болгоно ном уншихад цаг гаргасан. За тэгэхээр 10-аас 1 цагийн хооронд гаргасан гэсэн үг. Тэгэхээр ном уншихад надад яг ердөө 3 зүйл хэрэгтэй. Тэр нь яг ямар 3 зүйл вэ гэхээр мэдээж унших ном маань. Тэгээд би утсан ашигласан. Утсан дээр яасан бэ гэхээр 30 минут унших юм уу эсвэл 1 цаг унших юм уу яг энэ таймерыг нь ашиглаад старт ингээд хийгээ явчнаа гэсэн үг. Тэгээд чам ном уншихад маш хэрэгтэй зүйл нь маш гоё ай хэрэгтэй. Одоо жишээ нь YouTube-с worship music ч юм уу эсвэл read book гэх хайнгут маш гоё гоё сонирхолтой аянууд гарч ирдэг. Энийг ашиглаад маш тухтай газар очиод унших хэрэгтэй. Би өмнө хизээч 1 сарын дотор 3 ном уншиж үзээгүй. Тэгээ би энэ арга барилыг одоо ашиглаад уншсанараа маш их гоё өөрийгөө яг ялж байгаа. Айгуу тийм гоё баяртай зүйл өндөрсөн аахгүй яа. Тэгвэл мэдээж ном хэрэгтэй, ашиг тустай гэдэг та нар бүгдээрээ маш сайн мэдж байгаа. Тэрнээс илүүгээр яг ном уншиж байгаа нь өөртөө яг цаг гаргаж байгаа гэдэг утгаараа маш гоё сонирхолтой тийм хаппи байсан бохоггүй юу би. Тэгэхээр би та нарт маш энгийн нэг бас арга хуваалцахыг хүсэж байна. Та нарыг өдөрт 10 хуудас ном уншлаа гэж бодъё л та. Тэгэх юм бол жилд 365 хоног гээд 3650 хуудас ном уншлаа гэж утгах юм бол энийг ойролцоогоор 200 хуудастай ном уншлаа гэх юм бол хуваагаад та жилд 18 ширх ном унших боломжтой гэсэн үг. Хамгийн багаар ботход шүү дээ. Тэгэхээр бид нар ном уншихад ийм энгийн байдаг байх нэ гэдгийг бас та нартай хой хуваалцахыг хүссэн. Тэгэхээр хизээч ингээд ном уншихад ямар хэцүү юм бэ? Эсвэл надаа ном унших цаг байхгүй шүү дээ гэж ерөөсө битээ бодоорой. За тэгээд ном унших та нартаас хэдхэн жижигхэн зөвлөгөөнүүд өгмөрөө. Тэгэхээр яг нэг жилд чи яг хэдэн ном уншихыг хүсэж байгаа? 5 ном уншиж болно, 10 ном уншиж болно. Тэр яг зорилгоо тавих хэрэгтэй. Би яг энэ жилд миний хувьд гэх юм бол би яг 2020 он 20 ширх ном уншихаар төлөвлөсөн байгаа. За дараачих нь болохоор маш хөвгөлтэй, сонирхолтой ном унших хэрэгтэй. Чи дөнгөж ном уншиж эхэлж байгаа бол бүр айгүй зузаан ч юм уу эсвэл жижигхэн бичгтэй ном унших нь үнэхээр тохиромжгүй, чамаг залхаана. Тэгээд цаашлаад ном унших хүсэлгүй болгоно гэсэн үг. Тэгэхээр чи анх удаа ном уншиж байгаа бол тэг бичих нь айгүй том. Тэгээд богинохон ном уншвал айгүй зүгээр. Тэгээд үргэлж бас номыг өөртөө авч явж явах хэрэгтэй. Өөртөө авч явж байгаа учраас чамд сануулна гэсэн үг. Аа би нэр энэ ном унших хэрэгтэй шүү дээ гэж чамд сануулж идэх гэсэн үг. За тэгээд унших бас тодорхой цаг тогтоох хэрэгтэй. Би өдөрт яг 20-30 минутыг ном уншихад одоо тий зориулнаа. Одоо би яг унтахаасаа өмнө ч юм уу тий хэрэгтэй. За тэгээд номыг үргэлж бас чиний нүдэнд харагдах газар тавьж явах хэрэгтэй. Жишээ нь ширээн дээрээ ч юм уу тий чамд харагдж байгаа учраас бас чамд сануулж байгаа гэсэн үг. За тэгээд тодорхой ном уншихаас цагтаа ах хэрэгтэй. Унтахаасаа өмнө эсвэл өглөө босоод эсвэл өдөр цайныхаа дараа ч юм уу, өдрийн хоолныхаа дараа ч юм уу гэх мэт байж болно. Тэгээд ном унших маш олон ашигтс мэдээж байгаа. Тийм тэгэхээр ном бол ертөнцийг харах цонх мөн гэж нэг эрдэмтэд хэлсэн бол ном унших дадал гэдэг нь Харвардын дипломоос ч чухал гэж Билл Гейтсгүй хэлсэн байна. Тэгэхээр нийт оюунлаг залуучуудаа ном унших хэршилтэй болцгоё. Баярлалаа.